Үндэснийх баяр наадмыг зохион байгуулах салбар хорооны тайланг сонсож холбогдох үүрэг чиглэлийг өглөө. Наадмын нээлт хаалтын тоглолтын найруулагчийг эх оны 2 дугаар сард багтаан сонгон шалгаруулахаар болсон. Монгол Улсын шадар сайд ган үеийг үндэснийх баяр наадмыг зохион байгуулах 9 салбар хорооны ажлын тайлантай танилцаж, эх жилийн баяр наадмыг зохион байгуулалт төсөв төлөвлөгөө болон шууд дамжуулалтын асуудлаар санал солилцлоо. Уулзалтын үеэр баяр наадмын нээлт хаалт болон хурдан морины уралдааныг нэгдсэн сигналын систем ашиглан бүх телевизээр шууд дамжуулах боломжийг бүрдүүлэх, нээлтийн найруулагчийг эрт сонгон шалгаруулж бэлтгэл ажлыг хугацаанд нь эхлүүлэхийг үүрэг болголоо. 2026 оны 6 дугаар сарын 20-оос 23-ны өдрүүдэд морьтны парадыг зохион байгуулна. Энэ үеэр Netflix баримтат киноны зураг авалт хийж нийт 56 улсын төлөөлөл оролцохыг мэдээллээ. Мөн нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеагаас 7 дугаар сарын 11-ийг адууны өдөр болгон тэмдэглэхийг уриалсан. Адууны соёл уламжлалыг наадмын нээлт хаалт болон орон нутгийн баяр наадмууд өргөн сурчлах төлөвлөгөө боловсруулахыг шадар сайд салбар хороодод даатгалаа. Мөн 2025 оны үндэсний баяр наадмаар цолны болжил хангасан уяач харваачдын судалгаа болон 2026 оны баяр наадмын төсөв төлөвлөгөөг боловсруулж, журмын өөрчлөлтийн төслийг эх оны 1-р сард багтаан танилцуулах, нээлт хаалтын тоглолтын найруулагчийг эх оны 2-р сарын 20-ны дотор сонгон шалгаруулах чиглэл өглөө. Мөн гадаад оронд амьдарч байгаа Монгол иргэдийн санаачлагаар зохион байгуулагддаг баяр наадмуудыг бодлогын түвшинд дэмжих саналыг танилцуулахыг үүрэг болгожээ.